Та нартай энэ өдрийн мэндийг хүргэе. Зарлах зүйл байхгүй учраас шууд мэдээнд орё. Өнөөдрийн мэдээг нэг хүмүүс хэрэгцээт постор Ray Figg гишүүний Steam skin-ийг хэрхэн өөрчлөх вэ гэсэн Монгол тайлбартай туториал бичлэгийг сонгож байна. Монголоор бүх зүйлийг сайхан тайлбарлаад яаж skin-ийг өөрчлөх вэ гэдгийг харуулсан байна. Доор нь манайхан тэгээд яаж бас өөрчлөх skin-ийг солих талаар туршилтын хуваалцсан байна. Баярлсан талархсанаа илэрхийлсэн байна. Ray Figg-д олон сайхан видео оруулж байгаарэ гэдэг амжилт хүсье. Дараагийн хэрэгцээтэй мэдвэжтэй постор инх төвшин буян тогтлох гишүүний хэргийг сонгож байна. Хүнээс Steam аккаунт худалдаж авсан чинь ийм болоод байна. Ямар учиртай болоо гэсэн байна. За яагаад аккаунтын төгссөн байна вэ гэхээр цаа зарсан нь болохоор инх төвшинд аккаунтыг зарчихад тэг өөрөө сэргийх гэж оролдоод молигдох орлог байна. Тэгээ гоодл нь тэр гаргаад яавч нэмэргөө угаасаа аккаунтыг худалдаж авах ёсгүй шүү дээ гэдээ тайлбарлаад өгсөн байна. Онцгүй л хэрэг байна. Гэтэ яах вэ сургамжлал болох нь бүгдэнд нь. Энд нэг пост дээр за очраах маань үзээд юм сурчааж болохоор өгөөжтэй сонирхолтой сувгууд гээд гурван сувгийг энэ чинь санал болгож тавьсан байсан. Эдгээр нь бол Vsauce, The Game Theorist, Did You Know Game гээд энэ гурван сувг байгаа. А миний хамгийн сайн мэдх нь бол Vsauce сувг гэж энэ байгаа. А энэ ямар учиртай сувг гэх юм бол энэ залуу яриа заяа. Ян цаз зэс хэдвэл тэр ээ энэ ч жишээ за сансарт гарбуу ашиглал яах вэ бид нар яагаан үйлсдэг вэ тий яаж алга болох вэ гэдэг юм уу эсвэл одоо сар дисконы бөмбөг байсан бол ямар очихтэй вэ гэдэг зарим нь тэнэг тэнэг юм шиг сэдэв заа гэхдээ ингээд ороод үзэх юм бол нэрэ тийм байвал яах вэ гэдэг ч юм уу эсвэл ү тийм байж штэ нэрэ тийм байвал яана гэдэг тийм их бодол төрүүлэхээр юм бодоход хүрэхээр ийм сонирхолтой яриа тийг өгдөг байхгүй. А жишээ болоход энэ видео байна л да. Яагаад зарим зүйлс аимшигтай байдаг вэ гэж байгаа байхгүй юу? Тэгэл за бид нар чинь ийм юмнаас айдгаа те эртний хөксөл ийм байдаг. Creepy гэж яг юу гэсэн үг юм бэ те? Үгний утга учир нь юу вэ? Түүх үүх түүх юу вэ? Creepy гэж яг юу хэлэх юм бэ те? Тэгээ видеоны хэсэгт график дээр ингээл тайлбарлаж байгаа хөө хүнтэй ижилхэн байх сан юм байдаг. Хитрхийн ижилхэн байхаар юм болдог. Бүр яг төгс ижилхэн байхаар юм байдаг ч гэдэм ингээд үнэхээр гоё тайлбарлаж өгдөг байхгүй. Тэгээд ийм их сонирхолтой зүйлс үзэж байгаа ч гэгээд ийм чаналлуудын талаар зааж өгсөн байна. Баярлалаа. За энэ чи BJ Баги гişüн PS4 дээр Store-ос онлайн худалдаж авсан дээрөө CD-гэр буюу дискээр авсан дээрөө гэсэн байна. Гадаар нь манайха өөр өөрсөхө бодлыг өгсөн байна. Юурын манайхан чи ингээд биетэй бодтой юм цоглуулах сонирхолтой бол тэрийгэ групп дээрээ тааж нэгэндээ хуваалцах тэгээд группийн гишүүч тэрвгээрээ бахархах дуртай. Тийм болохоор за дискийг л ихэнх үйлүүд үздэг. Онлайны давуу тал нь бол за ямар ч юм Монголд авцруулах гэж хүлээх шаардлага байхгүй. Нэг СИТ уншигчаа илэгдүүлэхгүй гэж эко царайлж болох л юм тэргээд биччихээ. Юурын биетээр авах нь цуглуулгандаа гээд сайхан кайф авсан ч тэр хүн зардагсан ч юу эсвэл одоо бэлгэлдэгсэн ч юу биет нь ер нь жоохон зүгээр юм шиг байгаа. Батбаяр Ганбаатар гişэн чи Tomb Raider Platinum Trophy авлаа гээд бахархалтайгаар зураг оруулсан байна. Энэ ямар ч төрлийн трофи гэх юм бол тоглоомдрох бүх трофи буюу achievement гэж хэлж болно. Бүгдийг нь цуглуулсан байна. Тэгээ баяр хүргье. Бас асар их хөтлмөр чадвар шүү. Эхсэл тэр шиг шүүнээс хоол идэж тоглохоор нэг бол хөдлөж болохгүй нэг бол ойнлж болохгүй талаар цовлон тоочсон зураг оруулсан. А доор нь юу болсон бэ гэсэн эгэл хавгаг шимээ дурсамжаа болсон. Унш сонирхуулъя. Battlefield 4-өлө 20-од цэргийн хамгаалтыг сэтэлж ороод бөмбөг тавьчихсан түүнийг хамгаалж байла. Тоглолтыг өөрсдийн талдаа эргүүлэх ялах боломж бид дөрөв дээр ирээд байла. Скайпер над хэлнэ. Frost модны цаа машингатай цэрэг хөвтэй шүршиж байна. Би мэрэгмүү өдөгччээс бас төвөггүй оногов. Дахиад холбоогоор хэлнэ. Frost зүүн булган руу нуугдаад бид гур руу тойрч байгаа сэргүүдийг унгаа. Ингээд надад утаат бөмбөг халахч тавьж би булган руу гүйж ширээний араас хагас суугаа байдлаар ойрцсон болгоныг. Сум тоолон хороон. Гинэт. Агаа хоолойд. Би ямар хоол? Бууз гээд том тойс харан бууз. Миний хажуу тавглаад ирсэн тоглолт
дуусах гээд байдаг. Бууз харагдаад байдаг. Негийг аваад өөх гээд барих хооронд хоёр цэрэг манаагаар хажуугаар тойрч орно. Би мэрэгэн буусны буу талхаар шууд нэг гараараа маас нэгэд арсан ч мансангүй. Нөгөө хэдээ хэлэхсэн ч бууснасаа нэг хадсан тул миний яриаг ойлгосон. Нөгөө цэргүүд манаагаар хүйс центрээ тайсан. Би одоо өнгөрсгээ бууз айдсан. Skype дээр манай хэд орилноо гэд их сайхан бичсэн байна. Надаар нь хүслэн бол багцсан байна. Би ч гэсэн үнэхээр сайхан санагдлаа юм коммент өшөөд. Нөгөө гурав нь одоо хүртэл орилсоор байгаа гэлцдэг гэд бүр инээд дээр сайхан инээд нисэн байна. Манай батцаа. Групп дээр ер нь сайхан чанартай постууд ингээ олширж байгаа нүгээр илэрч харж байгаа бах. Гэтэ ингээд сайхан бодоод найруулад ч юм ийм инээдтэй төв хүчтэй ер нь ховорхон үзэгддэг. Хаана бол яалчгүй ховорхон постууд тийм нэг байна. Бэлдээгүй шууд уншицсан болохоор дундуур нь нэг үгийн зай хооронд юм гэж баралж тавилаа. Аа тэгтээ яах вэ яах. За тулг бадралхуй юу гэж вэ? Multi Theft Aura San Andreas тоглож үзлээ. San Andreas multiplayer-аас арай гоё зарим сервер цаасан мод юм байна гэд. За сэтгэлээ ингээд хуваалцаж байгаа нь сайн байна. Баяр үргээ ихний хэлжинд. Гэтэ одоо скриншот хийгээс сурчих. Зураг 1000 өгөөгүй л нэг гэдэг өстэй. Одоо ямар модод байгаа бид нараас хармаар л штэ тий. Дараагийн удаа гоё пост оруулаарэ гэдэг амжилт хүсье. Тулгаа бадарлах үү те. А энд бас нэг дан өгүүлбэр байна. Гэтэ нэг шат ахиу. Кириллэр ямар ч алдаагүй зөв битсэн. А Killzone Shadowfall тоглож дуусглаа. Stealth тоглоом дургүй над шиг хүнд сүүлийн ядаргаатай маа гэсэн байна. А зураг оруулаад сонирхлоо. Гэтэ ингээл Кириллэр бичгэд чил пост шал өөр бол авчиж байгаа байхгүй юу? Хаа нараас харж байгаа хэлгээд. Энд ч Frozen King шүн. За залуусаа хүний сэтгэлийн уцсэндв сайхан түүхтэй тоглоом юу байна? Хилж өгч туслаач. Dota Counter ямар ч утгатай юм те. Хүнийг өөртөл сад тавьж ойлуулахар түүхтэй тоглоом тогломор санагдаад байна гэсэн байна. А доор нь гişүүд их хитвхтэй оролцож янз янз тоглоод нэр битсэн. Тэгэхээр тэр үлдгэний нэг үрийг нь уншаад яг та нар ороод сонирх нь үзье. Төлгөөм прожог шүн. За групп дээрс хай ховорхон харагддаг. Мэдээний пост оруулсан байна. Мэд заавал мэдээ хүлээж авахгүйгээр өөрөө ингээд уншиж судлаад сайхан тайлбар оруулаад ингээд групп төр бичих нь бол үнэхээр ариу явдлаа гэж ер нь хэлдэг. Дэмждэг. Харин энэ чи Witcher 3-ын талаар оруулжээ. Сонирхолтой пост байла. Баярлалаа дэлгэх нэ гэж хэлье. Бүтээлч постнуудын бас нэг жишээ сонио хачин зүйлсээ талаар энд санчир баяраа гэж оруулсан байна. Юу гэхээр Elder Scrolls 2 Daggerfall нь Skyrim-с 4000 дахин том маптай байна гэдэг юм зураг оруулсан байна. Доор нь ч гэсэн гişүүд тоглоомын open world тоглоом ирцүүдийг харьцуулсан зургууд өс оруулж хуваалцсан байна. Энд ганц төр уг нь би бүр тэр энэ мэдээ хийсэн гэсэн байна. За хизээ хийсэн юм бол та. Нэгсэл ТВ-шээс ахаад за Dota 2 тоглож байгаа Dota 1 тоглохоор гэдэг юм зураг оруулсан байна. За Zeus энэ чи аянга буулгаж байна. Групп төр Dota 1 ярдгуч гэсэн Dota-ч нэг олон байгаа нь баригдаж байгаа байхгүй. 42 хүн лайк тарсан. Баригдах гэж юу байхаа зайл. Dota Mota Control оруулахаар ерөнхийдөө хэрэлдэл таардаг болохоор ер нь хүмүүс оруулдаг. Оруулаад ч ер нь нэг сонирхолтой байх нь ховор байдаг. Үнэхээр гоё юм бичээд байх юм бол бас унших хүмүүс бол байгаа гэдгийг харж болно. Гол нь л чанартай пост оруулах хэрэгтэй. Гандуш Гамбатрас маань ийм пост орж ирсэн за. Minecraft-ийн бүтээгч шинэ гэрээхээ байрны найрны талаар зураг оруулсан байсан. Ороод нийтлийнхэн талаар унших юм бол бас янзын янзын бичсэн байгаа маа. Текила водка өрлөхөд тусдаа баарнаас үйлчилдэг мөчлөлдөг гэж жишээ болгож хэлэхэд иймэрхүү зургууд орж ирсэн байна. Энд тгсэн доор нэг гişүн за Hero Brand байхгүй бол энэ тоглоом юмчлал болохгүй байсан гэж хэлсэн. За Minecraft бол Hero Brand-аас өмнө ч гэсэн алдартай байсан гэдэг нь энэ ч дэлгэрэнгүй тайлбарлаж хэлсэн. Тоглоомын хамгийн гол утга бол ерөөсөө энэ хүснээрээ бүтээх боломжийг олгож байгаа нь үнэхээр олон хүнд хүрч чадсан санаа. Одоо ч гэсэн одоо дуурай мэл клон гэж нэрлэгдэх бах олон тоглоод гарч ирдэг таар харж байгаа биз.
дараагийн хэрэгцээтэй мэдвэжтэй постер инх төвшин буян тахлах гишүүний хэргийг сонгож байна. Хүнээс Steam аккаунт худалдаж авсан чинь юм болоод байна. Ямар учиртай болоо гэсэн юм бэ? За яагаад аккаунтын төгссөн байна вэ гэхээр цаа зарсан нь болохоор инх төвшин аккаунтын зарчаад тэг өөрөө сэргийгч оролдоод молигдох оролдлого байна. Тэгээ гомдол нь тэр гаргаад яавч нэмэргөө угаасаа аккаунтыг худалдаж авах ёсгүй шүү дээ гэд тэгээ тайлбарлаад өгсөн байна. Онцгүй л хэрэг байна. Гэтэ яах вэ, сургамжлал болох нь бүгдэнд нь. Мушиши Гинкокшн. За Steam дээр байгаа тоглоомдоо тоглож дуусгахад хичнээн цаг хэрэгтэй байдаг гэдгийг тооцоолж гаргаж өгдөг вебсайт шеэр хийсэн байна. Аа ингээ манайхын доор нь хид хидэн цаг сууж library-д тоглоод дуусгах хэрэгтэй талаар оролцгооч аа өөрсдийнхөө library. За сугар векторс шүү 23,000 цаг тоглож дуусгах хэрэгтэй нэг хүний аккаунтыг олж шеэр хийсэн байна. Энд чи том админ маань Evil Within дээр boss fight хийж амжилтлаг оруулсан байна. Амжилтлагөө сайхан байгаа. Тэгээ одоо эн чи комментаар л нэмчмээр байдаг. Доор нь бол манайхан хөвгчлөлтөд илдэв коммент үлдээгээ явсан. Хааша sniper доод байгаа юм бэ? Үр удмыг нь тасалж байгаа үсттэй тэр гэл. За чита тав маань Steam дээр pre-purchase буюу за яг 2 сарын 1 нээлттэй хийсэн өмнө худалдаж авах гэсэн юм хачин боломж гарч ирсэн ч гэсэн хүмүүс зөндөө судалж авч байгаа учраас топ дээр явж байна. А дараа нь H1Z1 тоглоом бол явж байна. За энэ review-ыг бол би нэлээ уншсан. Open World Zombie-тэй тоглоод ер нь нэг л болж өгөхгүй байна. Яагаад болохгүй юм бол. За Resident Evil HD энэний review-д бол ер нь л хараг санал нэгтэйгээр үнэхээр сайн болсон юм гэж хэлээ. Наад шиг өмнөхүүдийн тоглож үцээг хүмүүс тоглоог нь тодорхой. Яг бүр анхнаас нь эхлээд бүх суурлын тоглосон уусууд тоглож үзээтэй. Үнэхээр тэр анхны тоглоомд үнэн ч сайн тоглоом, үнэхээр боломжийн ремастер хувилбар болж чадчихэ гэж санал нэгтэйгээр хэлж байна. Хэлж байна гэж ревьюрууд ер нь дүгнэж байна. За Steam-ийн талаар ярьсанхаа үргэлжлүүлээд энэ мэдээг хүргэе. За Steam Broadcasting болон та фреймийг хэмждэг төхөөрөмжүүд зөвхөн бета гэлтэх бүх хэрэглэгчдэд нээлттэй болсон байна. За broadcast-ыг бол би бета дээр нь итвэхжүүлээд туршиж үзсэн. Тоглож байх зүгээр дээрийн тоглоом тоглож байхад л ихэд фрейм рейт айгүй унаад жоох асуудалтай байсан юм. Тэрнээс хойш хэр сайжирсныг бол мэдэхгүй байна. Тэр үедээ тэгэл дургүйрээ шал унтраа дахиж нээж үцээгөө broadcast-ыг. Тэгээ зүгээр тоглож байхад биш. Итвэхчүүлчээ тэгээд одоо найзуудаас ч жигсаалтаас нэг хүн орж ирээд үзээд эхлэхэд гасч эхэлж байгаа байхгүй. Тэрнээс биш зүгээр итвэхчүүлчээхэд зүгээр шууд овчир зүггүй гацаад байм бол биш. Шинэ апдейт ямар болж байгаа талаар та нар харж болох нэ ингээд. Call of Duty-ийн Twitter аккаунтаас Exo Zombie mod-ийн талаар баг мэдээ гаргаад эхэлчээ. За Twitter-т хүн байвал я эсвэл зүгээр ороо тайсан ч гэсэн ингээ баахан юм нэгэд үзэж болох нь. Зомбид нь ерөөс нь ойлгохтой сайжирч өгөхгүй. Та нар ямар бодолтой юм бэ? Blizzard-аас World of Warcraft тоглоомыг 10 жилийн хугацаанд тоглосон тоглогчдод зориулж жижиг action figure шиг хөшөө явуулсан гэж байна. А 10 жилийн өмнө гэдэг нь ямар очтой гэх юм бол за тоглоом нэгсээс хойш эхний 60 хоногийн дотор subscribe хийж мөнгөө төлөө тоглож гисэн тоглогчдыг бол энд нь хамарч байгаа юм байна. Манайхын тийм хүн байдаг бол үнэхээр гайхалтай. Гэхдээ зөвхөн Хойд Америк болон Европын холбооны region гэж байна. Монголч тэр үед хүмүүс их тоглодггүй байсан баг. Тэгээ тоглодог усгүй л Америк, Европт л байдаг гэсэн. Civilization Beyond Earth тоглоомтой нэг ертөнцийн төр нэг Starships гэдэг энэ тоглоомын зарлал трейлер гарч ирсэн байна. За turn-based strategy game гэдэг мөн Civilization-тай адилхан төрлийн тоглоом бол байх нэ. За Beyond Earth-ийн хувьд бол хүмүүсийн урмыг бол их хугалсан. Civilization 5-ийн зүгээр skin-ийг нь өөрчилсөн л. Тэгээд хамаг сонирхолтой юм багсагдсан тийм тоглоом байна ч гэдэг юм уу. Эсвэл хүссэн хэмжээнд нь хүрээгүй ч юм уу тийм тоглоом байсан. Энэ тоглоом хэр болох нь хүмүүсийн урмыг нэмээд тоглох нь эсвэл сэргээх нь харцгааж лээ. За түрүү Resident Evil HD-ийн талаар ярьсан. Энд чи YouTube дээр PS4 дээр
армия тоглож байгаа бичлэг оруулсан байна. А би энийг бас мүл дээрийн тоглож байгаагүй учраас харьцуулж хэлэхэд бол хэцүү юм. Янз янз хууч ревьюнтер харахад нэг аимшигын зурагтай юм байдаг. Энийг үзэхэд бол үнэхээр тоглож болмоор харагдаж байна. Гэтэ камерын үнцгийг анхны тоглоотойгоо адилхан юм болохоор хууч тоглогчтой ч бол үнэхээр гоёлах л та. Дурсамжтай сайхан тоглоомоо ингээд яг орч үеийн хэмжээд авсраа тоглох. Харин над шиг үний хувьд болохоор дээрээс нь хараад энэ нэг баригдмал камертай хачаахан эвгүйсэгдэдэг байхгүй. Тэгэхээр аим шиг тоглоолоос тэр юм хязгаарлагдвал баригдвал байхаар атмосферт нь бас илүү сайхан таалагддаг байлгүй. Тэгээс сүүлийн дээр эснэт хийх тоглоомын хувьд бол ревьюж тэр оо тоглогчж тэр мөн л таалагдаагүй хүлээлтэнд нь хүрээгүй байсан. Энэ бол ямар ч нэг авралын од болж гарч ирчих шиг байна. Дээр мэдэн дээр хит хитэн хуучин тоглоом Uncharted Dead Space зэрэг тоглоомуудын багийнхан одоо нийлээд зарим ус нийлээд Star Wars-ын шинэ тоглоом дээр ажиллаж байгаа талаар ярьсан Open World тоглоом дээр. Тэгвэл Uncharted-ийн хуучин ажилтнаас Can't wait to show off the new Star Wars game something very cool гэд өөр нийлээл магтсан Twitter-ийн одоо гарч ирсэн байна. За Star Wars-ийн шинэ тоглоод ирж байгаа гэж түр догдлоод байгаа. Та нарт яварсан гэж байгааг мэдэхгүй юм. Санал сэтгэл өвлдөе гэрээ. Адилхан хүсч хүлээж байгаа хүмүүс хэр их вэ? А энэ зургийн хувьд бол Force Unleashed буюу Jedi-с тоглолтог за хүчээг бол бүр тасархай ашиглах нэг тоглоом байгаа. Ревьюд нэг таалагдаа гэж хэлсэн. Би бол тоглоод их таалагдж байсан. Дээр үе Jedi Academy гээд ийм тоглоомыг бол тоглож байсан. Тэгэл Jedi-с тоглоод хүчээ ашиглаад сэлмээр ингээд байлдаад байгаа багд бол их гойсон гэсэн. Дараа Force Unleashed тоглоод бас тэр нь мөрөдлөнтэй орчин үед арай биелж эхэлсэн. Дааш ревьюруд бол зохиол нь шал баалаа, графикийн асуудал байна гэд зөндөө юм бол ярьсан. Гэхдээ ямар ч шин тоглоом бол одоо ингээд гарах нь гой болно гэд хүмүүс нь бол амлалч л байна. Half-Life 2-той хүмүүсийг бол анхаараарэ. Alchemilla гэд Silent Hill-ийн юм их зэвүүн мод гарч ирсэн байна. Fan made гэхэр хөөний ийсэн мод. Тэгээ яг орч үеийн тоглоомуудын хэмжээнд. За Silent Hill учраас мэдээж атмосфер бол үнэхээр агуу. График нь үнэхээр сайн. Геймплей нь хэрэг байх юм бол гэтээ энэ нэг трейлер бол гарч ирсэн байна. Үнэхээр сонирхолтой харагдчихна. А бүх мэдээний адилаар нэмэлт мэдээлэлүүд болон энэ модыг татах линкийг доор дискрипшнд үлдээсэн байгаа. За өнөөдрийн аяа үнэхээр сонир санагдсан байж магадгүй. Анар Эрдэнэ цагт хэрэглэгчийн комментэр өнөөдрийн аяаг бол сонгосон. За энэний хүсэлтийн хамдаар бяцхан тайлбар хийж өгсөн байсан. Тэгэхээр тайлбарыг нь би зурагчлаад таартаа төлөллөө. За мультиман гэж юу вэ гэвэл PlayStation 3 тоглоом тоглохдоо заавал оригинал диск нэх нь. Тэгэхээр мультиман суусаар тоглооныхоо их дата файлаар хуурамч диск үүсгэж тоглолт юм байна. Тэр нь компьютерор бол энэ Diamond Tool эсвэл Alcohol 120%, Magic ISO гэдэг юм ийм програмтай адилхан хийсвэр диск үүсгээ тэрийг оншуулж бол таньж тоглолдог. Тэрнтэй адилхан юм байна. Харин сүүл гарсан PlayStation 3-ийн үед чип суулгах гэдэг яриа үтгийг сонсцоосон байхаа. Тэр нь энэ програмыг суулгах үйл явцад хамаарах ойлголт юм байна. The Eyes of Truth гэж Enigma-гийн энэ ая маань болохоор энэ програмыг идэвхжүүлэхэд бол явдаг аяга. Сүүлийн хэдэн жил юм гаргаагүй байсан. Гэхдээ Enigma гэдэг нь болохоор Michael Cretu гэд Герман ийм уран бүтээлч байгаа юм байна. Тэгээд энэ дууг энэ аяыг хийхдээ бол алсын зэрэглээгээд манай сайхан уртын дууг л ашиглаж хийсэн юм байлээ. Санал болгосоо энэ дэс сэтгэл гараа тайлбарч болсон анартай баярлалаа. Тэгээд өнөөдрийн мэдээ энэ төрөйд өндөрлж гээ. Сонсон, үзсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Санал сэтгэлээ үлдээгээрээ. Чанлын талаар цаашаа хүмүүстлэрээ subscribe хийгээрээ. Комментоо сайн үлдээж байгаарэ. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.